Ард аппликейшн дээр хувьцаа яаж авахыг харуулъя. Хувьцаа худалдаж авахын тулд эхлээд үнэт цаасны данс нийлгээд тэр данс руугаа мөнгө хийх хэрэгтэй. Ингэсний дараа хувьцаа авахдаа ард аппликейшны нүүр хуудасны энэ дугуйлж харуулсан хөрөнгө оруулалт гэсэн цэсэн дээр дараад орно. Ингээд доод хэсэгт байгаа энд дугуйлж харуулсан арилжаа гэдэг дээр дарж орно. Ингэхэд хөрөнгийн бирж дээр зарагдаж байгаа хувьцаануудын чагсаалт гарч ирнэ. Дэлгэцэн дээрээ хөнгөн дараад дээш доош гүйлгээд бүх хувьцаануудыг харж болно. Баруун дээд болонд байгаа томруулдаг шилэн дээр дараад ямар нэг хувьцааг нэрээр нь хайж олж бас болно. Жишээ нь ард санхүүгийн нэгдлийн хувьцааг авъя гэвэл хувьцааны нэр дээр дараад орно. Хувьцааны тухай мэдээлэл гарч ирнэ. Доод хэсэгт авах захиалга, зарах захиалгын хэсгүүд байгаа. Шилжүүлэх данс гэсэн хэсэгт таны үнэт цаасны дансыг харуулнаа. Нөхцөл гэдэг дээр дараад та хувьцаа авах арилжааны хүсэлтэд ямар хугацаанд хүчинтэй байхаа сонгоорой. Зөвхөн өнөөдөр хүчинтэй гэвэл өдрийн хугацаатай гэдгийг сонгоно. Хувьцаа зарж байгаа хүнээс та хувьцаа авах гэж байгаа тул зарах захиалга гэсэн хэсэгт байгаа үнийг хараад та өөрөө хувьцааны нэгж үнийг сонгож оруулнаа. Ширхэг гэдэг дээр хэдэн хувьцаа авахаа оруулна. Доор нь нийт үн хэд болохыг харуулдаг. Ингээд авах гэдэг ногоон товч дээр дарснаар таны захиалга хийгднэ. Баруун доод буланд буй захиалга гэсэн товчийг дараад ороорой. Энд биелсэн буюу хүлээгдэж буй захиалгуудыг харуулдаг. Хэрэв таны захиалсан хувьцааны үнээр зарах захиалга байсан бол таны захиалга биелнэ. Одоо зүүн доод буланд байгаа үнэт цаас гэсэн цэсэн дээр дараад ороорой. Энд дугуйлсан доод хэсэгт байгаа миний үнэт цаас гэсэн хэсэгт та худалдаж авсан хувьцаануудаа харж болно.